Дорнын сойлт хөхтгэн гэрт өглөөний наран сурах тулсыг мөрлөн алгуурх мандахан нэгэн их түүхийг шаштарлан бичгэнэдэ. Алт нарны алагчлалгүй сасрах авралтад уяндор амьдрал цэцэглэж, уул усан баясаж, хүн зун баярлаж, энэ зурайн тодорхой хос зам шиг хуйзыяны зурхайд зам та бидний их гэгээрлийн зүг хөдлөх нь ер тохиолдлын зүйл биш авай. 16 дугаар жарны гал хулган жил Үхрийн ордонд Сайн Ойн хан аймгийн гурван сайхан уулын хошуу одоогийн Өмнөгов аймгийн Баяндалайн сумын нутагт баруун сайхны хаалгын хуудас хар толгой химээх арга бэлэг мэт холбоо хоёр толгойн энгэрт эцэг жамийн их хандын 7 дугаар хүү болон нэгэн нуган үр мэндэлснэн наран дороос мандсан наран байсныг тэрхэн үед энэ хэцэд хүрэн уулс Элгэн хад элсэн ширхэг бүхэн мэдэрч байсныг хэн мэдлээ. Энэ наран хүмүн бол Монгол улсын гавьяа тэмж, газар тэрэг ангаах ухаан судлаач, дээд эрүүл мэндийг дэлхийд тунхаглагч, яруу найрагч, соён гэгээрүүлэгч, боржгон овогт хандын цэрэнд орж билээ. Хүний төрсөн нутаг гэгч, эхийн хэвлиймэд ариун амьсгалт бөгөөд, энэ халиур найгах цэцэгт өвс, эмийн шидэ тургамал, гүрвэл хорхой шавж хүртэл, ер усын тавилан тамдирлын дүр зураг мөн билээ. Тэр дээд цэнхэрлэх сүүмэн сүүмэн хөх улсын хөсөг, энтэй зурхай мэт зурайх хөндлөн жалгас судаг чухамдан хотон дон хотулсан эрдмэт мал сүрэг мэт Төрсөн хүүгийн сэтгэлийн гүнд насан туршид хоногших бүлгөө. Хандын цэрэнд орж энэл уул усны эрчим эрчисэд ойлгос эцэгийнхин ариун сэтгэлийн шид төрлийг хүртэж хар баг наснаасаа хэрсүүжин ухаажиж сав шимийн ертөнциг танин мэдих ухаарах гэгээрлийн их замд шуудран орсон ажээ. Хандын цэрэнд орж Өмнөгов аймгийн Дунд сургууль, Улаанбаатар хотын Хүн эмнэлгийн техникум, Анагаах ухааны Дээд сургуульд тус тус суралцсан төгсч хүний баг их эмчийн мэрэгжил эзэмшжээ. Хожим нь зөвлөл толгойд улсын Ленинград, Украины Киев хотын Стрижинский нэрэмжит зүрх судасны клиникт мэрэгжил дээшлүүлж Доктор зүрх судас, азотерик ангаах хоан судлаач, дээд эрүүл мэндийн их ухаанд мэрэгсэн нэгэн. Сэрэн дурж халуун сайхан гэр бүлтэй хүн. Түүний гэргийн хандын хүүхний бол нутаг үсэндээ нэртэй хүүхдийн алтан гар дэмж. Тэр гэр бүлийн хамт говийн алтан элсэн дээр суух агшинд ард нь солон татх нь ер усын тохиол бөгөөд нарны хүү цэрэн дорж нарандан өргөл өргөж хишиг буйн даллаж ерөөл өргөх нь хүм байгалийн хүйн холбоог илтгэх аж. Энэ олон жилийн хугацаанд би тэр амьдралж хоолоо хавааж нёгийг хазахад түшиж юу яаж гар хөлөөс хөдөлцөж явсан залуу насаас авд өдөө хүртэл бол ер нь ачаа сайхан амьдарч явж тэгээ өгнөхөө яриа хүнд ярьж байгаа юм энэ тэрийг одоо чагнаа тэгээд байж идэг тэгээд надад нэг гайгүй их цагтаг үг нь бол миний санас гардгүй юм. За чи юмныг дандаа сайхан гэрэлтэй талаас нь харж авдаг юм шүү. Гэрэлгүй юм байсан ч гэрэлтэй талаас нь хавтар гэрэл харагддаг шүү. А юмыг харлуулж бодох юм бол гэгийн юм байсан ч хар болдог юм шүү гэд над их цагтаг гэсэн би тэрийг одоо хүртэл ерөөсөө бара хамгийн сайн бодож аль болохоор биелүүлэх боддог байхгүй юу. Өнөөдөр Дорн говьд намрын сарын 1-нд алгар өдр эхэлж байна. Төрөөснийхэн жижигхэн өрөөнд их хүчгийн эзнийг сонсон энгийн нэгэн модон ширээн байрандан чирнээл найруул 50 жил үзгэндүрж өтсөн хөх хөхний сав үзгний чинд бихийг хатаагаагүй хэрэлдэг харандааны чинь үзүүрийг хугалахгүй хамгаалсуна. Эсвэдэхгүй эзмэдүүлэхгүй гэж бодож би ширээн дээр чинь суудаг болсон гараараа нямбаж дахин дахин хуул засаж боловсруулсан шөлгүүд өгүүлдэг найруулал түүх дээд эрүүл мэндийн олон арван тойруулууд хавцсандаа дэвтэртэй цаасан дээрийн хэвэрэн байгаа.
нам болохыг сэтгэлээс өвч таныхан үлдээсэн бүх гар бичмлүүдийг дутууг нь гүйцээж чадвал төгсгөөч жол нам болгоно доо. Сайснат олон хүн таны намдууд хамтран урлаг тууц хол зүтгэдэг зохиолчд шавь нарчин буйна хайрлах байхаа. Энэ нутгийн хүн болтлон ажилдаж амьдарч хөрсөнд нь сургуулан мөнгөцсөн таныгаан Хутагтын их буян төшөд таны минь гэрээ гэрэл бурхтын өрнөс тусаж биднийг харж хайрлах болохоор бүтэндээ гэж би боддгоо. Та минь хүний сорн уусан зэрэн дорж бол их говийн хүн. Үлгэр домгийн цэнхэр зэрэглээд өмнө говьд хүй цөглөж, говийн догш нь ноён хутагтын дагшин сургаал олсон дорн говийн буурал талд ухаан нь цэлмсэн игэл монгол эр хүн. Ширээ бүхт тэмээ бэлчих, Хинэн жин шиг хөөрөх хадасгад их улсын дунд өтөгсөн түүх өндөр дээд ухаан өнөөхөр хадгалагдан ирсэн. Ер нь бол одоо Монголын чулуу газар шороо гэдэг шиг чулуу нутаг түүхэ өвчэд үлдээсэн харамсалтай нь бидэн мэддэггүй. Өөрөөр хэлбэл нохой өнөөдрийн орман бичиг цаас шагаж байгаа юм шиг тийм болцсон хүмүүс юм. Юу ч мэдхээ байсан. Нэс энд бол бүх л одоо гүн ухаан бүх захаас үчгэн амьдралынх нь хэв загвар бүгд бишээтэй байд юм байна гэж хүмүүс ийм саний байгаа ма. Үнэхээр шөн нь од сартай өдөр нь нар тэнгэртэгээ ярддаг нүүдэлч монголчуудын авгайх уламжлал энэ л онгон дагшин байгаль уул ус ургамал цэцэгсийн амь бүрэлдүүлэн оршин байгаа ажээ. Ийм л нэг тайлан уншвал зөхөх уулын баримтагт чулуун судрын чуулдрын нэг нь жингэр тэмээтийн агуй. Зэрэн дорж багш, баатар маарамб, алгаймч гурв чухам энэ агуйд өвлийн хүйтэн хаврын хавсарганаар дахин дахин ирж байгаагийн учир жандсан тэнгэрийн ивэл аж. Тэнд зэрэн доржийн уг саналаар уламжлалт эмнэлгийн гайхамшигт домог болсон 8 үеийнхээ багш нартаа зориулж 8 манлын суург барьхаар шийдэж нутгийн зон олон сайн санаат хүн ардын дэмжлэгээр бүтээн төрөвсөн энэ ажээ. 8 үеийн багш нарын буян эрдэм номын авшиг жингэр тэмээтийн агуй магнайд 8 суургын цогцолбор болон сүндэрсэн нь Угаас дэлгэрхийн ариун дагшин нутгаас төрсөн олон маарамб эмч нарын уламжлалыг суургалан шүтээд үргэлжлүүлэн дэлгэрүүлсэн буйны хөсөг мөнөөсөө мөн байлаа. За миний багш цай багш маань бол хүнийхээ хувьд ер нь гоц одоо бараг цаанаасаа захиалгатай төрсөн хүн гэж шав яднар нь бол ер нь үнэлж явдаг. А сүүлийн одоо 20 жилийн хамт амьдралын хугацаанд туулж өнгөрсөн амьдрал донд бол одоо хүн чанар хүнд одоо байж болох тэр гоц авьяас мэдлэг мэрэгжил тэр дайчин чанар тэр яруу одоо уран тэр одоо илтгэх мөн бүхий л сурах хүний одоо мэдж сэтгэх тэр сэтгэлгээнийхээ хувьд бол ер нь их онцгой юм байсан гэж бид нар ярьдаг. Өөрийнхөө сэтгэлгээ байн одоо тэр шин ирээдүй холыг харж ярддаг. Жишээлх юм бол 100 жилийн дараа ч юм уу 21-р зууны анагаах ухаан гэж одоо номоныхаа дээр одоо үг өгүүлбэрийг бичиж яваад бид нар бол бас маргалдаж ийсэн. Та дараад эндөө юм тэр. Тэгэхэд бол багш бол 21-р зууны анагаах ухаан Монголоос эхэлнэ гэж одоо маш их тийм асар холын одоо сэтгэлгээний их хол одоо онцгой сэтгэлгээтэй хүний хүн гэж л бид нар одоо багшигаа шүтэж биширч явд юм да хүнийх нь хувь. Гэгээрэнгүй нийгмийг байгуулад гэгээрэнгүй ард түмэн гэгээрэнгүй хөөхтэй бий болоход 2028 онд дэлхий даяар нар мэт гэгээрлийн элч болж Монголоос үр удам түгэн дэлгэж дэлхийг гэгээрлийн аянд авч ертөнцийг аварна. Дэд эрүүл мэндийн үүр хийж байна хэмээн ам бардам хэлж урайлж байгаа хамгийн цэрэн дорж бол өвөг дээдэс өмнөх үеийн сүслэн дээдлэгч төдийгүй түүнийг өнөө цагийн өндөрлөгт дахин сэргээж амилуулагч амьдруулагч алдаршуулагч мөн бөгөөд тэр бүх эрдмийн санг өөрийн биедээ хураан шингээж үе цагаан төлөөлж дараа үедээ дамжуулан уламжлуулагч түүхэн бий хүн юм.
Тэрээр нүүдэлчдийн өрмөц ахвай, занзаншил, бой байдлийн дотоод мөн чанарыг ямагт дээдэлж, түүний утгыг тайлагч, нээгч, дэлгэрүүлэгчийн нэгэн болох нь гарцаагүй. Зэрэн дурж бол ардын бэлэг зүйч төрөлхийн гоц авьяастан хүн. Тэрээр оюун сэтгэлгээний өөрийн өндөр ойрглыг буй болгож, ялалтын туг хэдийний хатгсан ер бусын шинжээч, эгэлгүй эрдэмтэн соён гэгээрүүлэгч байлаа. Цэрэндорж аливаа зүйлийн мөн чанарыг тултлан эргцүүлэн сэтгэж, эргэлдүүлэн шинжиж, эцэст нь өөрийн өвөрмөц гоц содон сонин дүгнэлтийг томьёолж, хураан гуйлж чаддаг хүчирхэг оюун ухааны хөдөлгүүр мөн байлаа. Түүнийг хөгшин хөвөөгүй, том жижиггүй, цээ багш, цээе багш хэмээн хүндэлдгийн удгуучир энд оршиж байна. Цээ багш бол үгийн хайрсаар өвч хуйглагдсан, амнаас нь унсан үг бүхнийн алт шиг үнсэнтэй байж чаддаг багш хүн. Түүнийг анхаарн сонсвол захилтай. Хандын Цэрэндорж Пунцгийн баатар Цагаамаамын Александр III-г алдарт Одмарамбин үйл хэргийг үргэлжлүүлэхэд нэгдсэн тулгын гурван чулуу гэвэл захилтай. Тэр дунд оюун санааны удирдагч нь мэдээж Цэрэндорж багш. Тэдний хийж бүтээсэн бүтээж байгаа зүйлсийн амжилт нь ойд имлэг, найман манал суург, эрдмийн цуурал бүтээл төрөвлөд мөн бөгөөд тэдгээрийн оргил нь яахын аргагүй дэлхийд таниулан зарлсан дээд эрүүл мэндийн цогц онол суртахуй юм аа. Тэгэхээр дээд эрүүл мэнд гэж юу юм бэ гэхээр бидний ойлголтоор нэг ийм имий хэлж байна гэж. Нэгдүгээр бие эрүүл гоо сайхан. Хоёрдугаарт ухаан саргуул, цэцэн мэрэгэн. Гуравдугаарт нь сэтгэл аюун, өршөөнгүй уужуу. Амин орон, цэвэр тунгалаг гэрэлтэнгүй гэж. Тавдугаарт нь хий мэрэгэлт тэгш амар амгалан. Зургаадугаарт нь ухамсар төгс гэгээрэнгүй. Долоодугаарт нь сэрэмсэр төгс төгөлдөр гэгээрэнгүй. За, 8 дахь утц нь бол орон тааламжтай бат бих. За, ийм 8 зүйл нь одоо бидний сайн ярьснаар байж, бид гурван хүчний хууланд зохицож амьдрахыг төгс эрүүл мэндийг нэ гэдэг. Бид нэг ийм тодорхойлт өгсөн. Тэрээр Монголын их говь тал хэрт төрсөн их оюун санаа юм. Түүний үг ярэ чихэнд наалдацтай, ухаанд үйдэцтэй, амьдралд ойрхон байдаг нь таримл бус төрмөл ухааны үр шимгэлтэй. Тиймээс түүний үг ярэ ямарч сулуггүй, нэн цэгцтэй, оюуны дүгнэлттэй, гингүн ойлгомжтой, эгэлгүй ул үндэстэй байдаг. Дээд эрүүл мэндийн цогц санааг онол суртахуун болтол ширгэн сэргийн томьёолох үндэс суурин болсон гэж хэлж болмоор санагдана. Урдынхаа хийсэн үйлийн үрийг нингэлж арилгаад энэ насанд үйлийн үр хийхгүй бол өвчин байхгүй гэсэн томьёо. Алд санаа цаана гарч байгаа юм. Тэгээд ч эмч бид нар өвчин үүсэн нөхцөл шалтгааны зогсоож дийлдэг бай. Өвчин арилах нөхцөл шалтгааны бүрдүүлж чаддаг. Эннээс бол 101 өвчин эдгэрэхгүй 101 хүн амиа алдчих гэсэн. Хижээх ухааны 3 чулуу сайтар судалж сурч түүнийг хэрэгжүүлж чадвал энэ анагаах ухааны мухардлаас гарах арга ч юм уу гарцаа ч юм уу. Дээд оюуны гэрэл гэгийг өмнө говийн их маарамб, гочоогийн хүү жанцсан маарамб, ойдын химээх дорж маарамб, үст хувилганы хүү самбал хөндөв зоч зэрэг их эрдэмтэн мэрэгдэд шав урж, 40 шахан жил судлан шинжилсний дүнд Цэрэндорж, судлаар онож танихуйн 108 шид оршвай номдон, судлын 11 их бүлгээр ялхан ангилаж, бүгд 180 судсны тухай бичиж, 10 гаруй жил оюун ухаанаа хөвчлөн, нууцын маш гайхамшигт
сангийн хурангуй гэдэг судар номоо бичсэн нь үндсэндээ дээд эрүүл мэнд хүрээлэн байгуулагдж дээд эрүүл мэнд номоо хэвлүүлэх үндс нөхцөлийг бүрдүүлсэн байна. Дээд эрүүл мэнд номын нээлт Улаанбаатар хот ноолж эрдэмтэн мэрэгэд игэл уншигчид алгаан тусан сайн сайхнаар хүлээн авсан билээ. Цэрэн дурж Монголд анх удаа дээд эрүүл мэндийн онолыг боловсруулж, түүнийг эмчилгээнд нэвтрүүлж, Монгол уламжлалт эн тантай хослуулж, олон мянган өвчтнүүдэд аж тусаан хүргэсэн ачтан бөгөөд Дэлхийн эрүүл мэндийн сургалтанд дунджаар 60-100 хүнийг хамруулж, дээд эрүүл мэндийн бясалгалыг зааж, ном гарын авлагаар хангасан нь онцгой үйл явдал мөн байлаа. Үүний дараа Европын холбооны Нидерланд улсын телевиз дээд эрүүл мэндийн илтгэл болон уламжлал анагаах ухааны эмчилгээний талаар ярилцлага өгөхийг урьж, Дэлхийн ЮНЕСКОгийн байгууллага Бүгд Найрамдах Солонгос улсын ардын эмнэлгийнх нь эрүүлийг хамгаалах яам хамтран зохион байгуулж, Азийн 39 орны 300 гаруй төлөөлөгч хамтран оролцсон уламжлалт анагаах ухааны их чуулгад оролцлоо. Иймхүү цэрэн доржийн онлайн боловсруулсан дээд эрүүл мэнд дэлхийд дахин түгэн дэлгэрхийн он цагийн их аян эхэллээ. Орчлон ертөнцийн өөрөө агуу цогц нэгдэл амьд организм мөн гэх энэ ойлголт нь хүн бол өөрөө бие даасан бичил ертөнц гэсэн утгыг тод утгаж байгаа хэрэгэ. Дорн дахны тарин бясалгалын ухааны элчис олигсийн тухай учир шалтгааны энэхүү зөвлөл нь цэрэн доржийн гүн бодлогшрлын шалтаг гүн ухааны үндэс байлаа. Гүн ухаантан Эрдэнэ сорж Агван Балдан айлдсан чилэн нөхцөл шалтгаан бүрэлдэж бий болсон бүгд мөн нөхцөл шалтгаан бүрэлдэхэд арилжгүй болно гэж гүн ухааны тодорхойлт гаргасан. Энийг эмчийн сэтгэлгээний үүднээс бид өөрсдөө бодож үзвэл эдгэрэхгүй өвчин байхгүй гэсэн том ойлголт байна. Ягаад гэвэл өвчин нөхцөл шалтгаан бүрэлдэж бий болдог. Тэгэхээр бид арилах нөхцөл шалтгааны бий болгоод өгвөл өвчин өөрөө арилж идэгэн. Дээд эрүүл мэндийн 8 тулгуур шинж, 3 хүчний хуйланд зохицох чадвар бүхий төгс эрүүл мэндийн тухай ойлголтын мөн чанар эндээс урган гарч байна. Өнөөдөр 21-р зууны хүн төрөлхтний анхаарал маань хорьсгол хийгээд бид буруу зогсолсон гэж ойлгож байна. Ийм ч учраас гээд энэ 3 үйлдэл орж байна. Энэ хорьсголын нэр нь дээд эрүүл мэнд. Хамаа төрчин эмч эрдэмтэн таамар аймын ардхан байв. 21-р зууны дэлхийн анагаах ухаан Монголын дээд эрүүл, Монголоос эхэлсэн дээд эрүүл мэндийн түүх байх бол. Өвс сургаж байгаа нь чин үнэн биш чүү үнэн. Өвсний үр асгараад үндэслээд соёолоод өвс сургаж байвал тэр нь чин үнэн. Өвс заавал идүүлж байгаад ургадаг нь хажир үнэн. Гурван үнний тухай Чингис хаан ийм франгуу гэд гайхамшигтай тайлбар хийсэн байх. Чингис хаан юу хэлсэн гэхдээ орчлон ертөнцид мөнгөжингүй чанараар эргэлдэн оршдог тийм зүйлийг чин үнэн гэдэг юм байна. Нэг харахад өвс байдаг, нөгөө харахад өмөр байдаг, дараа нь асгарцсан байдаг, үндсэлсэн байдаг, соёолдог, дахиад өвс болдог, дахиад өвөр болдог. Энэ мөнгө хэрэгэлт. Ертөнцийн эргэлтийн тойрог. Энэ чанарыг чин гинэ гэж Чингис хаан альтсан. Дорн дахны эмчлэг төвд Монголын тарин бясалгалын ухаан дотор мөнгө оршихуйг элчис элчис долгис түүний цолтол нэгдэл нэгтар хийгээр илэрхийлдэг. Ямар ч атом хөдөлгөөндөө дуу аваа авсдаг гэж. Атом эргэлдэж хөдлөхө дуу аваа авсдаг. Тэр нь долгисэн. Эргэлдэж байгаа нь тэр элчсэн. Эргүүлж байгаа нь элчсэн яахгүй. Ингээд энэ гурвын цолтлыг ерөөсөө дарамт дахин тэр Монголын тижээх ухаан тэр тий гэдэг ганц үгээр илэрхийлсэн. А өнөөдөр бидэнд хамгийн ойр номнож байгаа нь ердөө энийг. Мөнгө оршихгүй байгаад 12-р зууны үеийн монголчууд мэджил байсан. Амин чанар гэдэг нэр ирсэн юм байна.
Орнингун ухаан энтхэд хүвдийн тарин эрсалгадай ухаан монголдай ухаан мэджид байсан байна. Дуу авиагаад нэрлэдсэн байна. Нэлээ сүүлийн үе 2000-ын жилийн төвхтэй шинжил ухаан тэр сүүлд нээсэн байна. Энергиэд нэрлэдсэн байна. Одоо эндээс дахиад нөгөө чинг авахтаар чин гэдэг маань ертөнцид байгаа тэр мөнгө зүйлийн тухай сургаал. Сорхогтой мэрэгэн бөө хатан 800 гаруй жилийн өмнө чинг ингэ тайлбарсан байна. Ах үйдэ. Одоо бидний ах үйд. Нэвтэрхий танин мэдээд энд нэг нэвтэрдэг үе явж байна. Нэвтэрхий танин мэдээд таван байдлаар тусныг чин гэмээ ой гэж хэлсэн. Нэгдүгээр тааламжтай орон зай гүйсгэхэд амар амгалан тухлан байж. Бид тайлж. А та юуг тайлв? Бодороос ш. Хоёр дугаар. Хүчээ төгс төгөлдөржөө батан их тохолно. Хүч бол ерөөс тохолж чадахгүй ш. Гурав дугаарт нь хайр ирүү гүнлэг, иргэнлэг биш, ир гүнлэг нарам мэт тохолно. Дөрөв дугаарт нь сэтгэл энерги